Хүүхэд насны гэгээн томглох хүсэл мөрөөдөл гинэн цайлган сэтгэл зүрхийг уран бүтээлдээ бахархан дуулж тэднийг аягшгийн ертөнцөөр дагуулж явдаг цөөхөн хөгжмөн зохиолчдын нэг бол 52 дугаар сургуулийн хэмээн нэрлэгддэг хөгжмөн зохиолч Гал Мандахүлээ. Монголын хүүхэд багчуудын нэгэн үеийнхнийг өнөө хүртэл олон нийгмийн уянгалаг дугаараа араасаа дагуулж тэдний төлөө гэсэн уран бүтээл сургам хүмүүжүүлэх үйлстэй үнэнчээр зүтгэж өгөө хүм бол яахан харахгүй Монгол улсын гоёт өгш Гал Мандахаа. Нэвтрүүлгийн энэ дугаараараа хүүхдийн дуу хөгжмийн өнөөгийн байдлын талаар түүнтэй хөрилдсөн минь нэ. Хүүхдийн хөдөлгөөний бүжиг хүүхдийн баярлсан дуу авин өөрөө хөгжим хүүхдийн бодол сэтгэхүйн яруу найр юм шиг санагддаг. Ийм ертөнцийн дундуур явсан болохоор би дуу хөгжим тетэрс зориулж бичгээс өөр аргагүй байсан. Тэгээд ер нь бол тэр үеийн одоо 1960-аас хойш 60, 70, 80 оны үед бүх хүмүүс хүүхдийн төлөө уран бүтээлээ зориулдаг гэсэн. Монголын хөгжмийн зохиолч 200 гаруй хүн бүгдээрээ нэг нэг хүүхдийн дуутай байсан. Тэр бүх дуунууд нь их алдартай байсан. 1950-аад оны дуунууд одоо даанч хонгүй тогшилттэй ч гэдэг юм уу. Тэрнээс хойш одоо гомчих сонлог байн тэгвэл хоёулаа ч гэдэг юм уу. Бирогшин дээшээ дээшээ ч гэдэг юм уу. Гэх мэтлэнгээр ингээд бүх алдартай одоо энэ манай хөгжмийн маань Ахмад үеийнхэн бүгдээрээ одоо хүүхдүүд зориулж сайхан уран бүтээлээ зориулдаг байсан. Хөгжмийн амин сүнс нь бол аялгау. Манай 90 цаг одоо энэ цаг үе рүү ороод ирэхээр хэд одоо ирээдүйн химнэт хөөцөлдөөд аялгау маань алгуулж эхлэхээр тэр аялгау бол хүний зүрх рүү очиж байх хэвээр химнэл бол хүний гадна талын идэрхийл болдог. Энэ тал руугаа ороод ирэхлэхээр одоо дуу маань хүүхдүүд рүүгээ очих нь холдоод харин хүүхдээсээ хөндөж хүүхдийн хий хөдөлгөөнд оруулаад нөгөө дотоо сэтгэл рүү очих гэм наалга болоод байх шиг санагдсан. Сургачдын BBB гэдэг чуулга байгуулжлаа. Дунд ангийн сургачдын Оддын ирээдүй, Ахлах ангийн сургачдын нарны дуудлал гэдэг хамтлагууд байгуулагдчихсан. Энэ утгаараа 1-4 ангийн хүүхдүүдийн BBB чуулга бол жишээлбэл 1 гэж юу вэ, 2 гэж юу вэ, гэх мэтлэгийн танин мэдхүн ийм дуунууд дуулдаг байсан. Oh,
оддын ирээдүйч болгон арай томроод олон улсын хүүхдийн дууч гэдэг юм уу, бид бөмбөрчин хүүхдүүд, бид бөмбөрцгийн хүүхдүүд ч гэдэг юм уу, одоо аль жоохон дэвссэн ийм хэмжээний дунд, а ахлахангийн хүүхдүүд нь болохоор одоо арай жоохон томоохон сэтгэлгээний одоо их төрхий эв найрын дэл ээж аав зэрэгэд дуулж исэн. Одоо энэ миний хамтлагчуд дуулж исэн хүүхдүүд нь тэр одоо хэрэгэл мэдээлэл дараа жид телевиз тэгээ урлагийн байгууллагуудад одоо уран бүтээл хийх хүүхдүүд болсон байх юм. Одоо өнөөдөр тэр нарны дуулж чуулгад одоо дуулж явсан дуучин Ариуна, Оюу Эрдэнэ, одоо манай энэ дүн их чуулган дуучин Батжаргал ч гэдэг юм уу. Гэх мэтлэнгийн одоо маш олон дуучин хүүхдүүд бидээ одоо энэ олон хүүхдүүд бол бүгд л жирийн одоо миний энэ сууж байгаа одоо энэ орчинд зурга авахуулаад дуугаа дуулаад явж исэн ийм сайхан дурсамжууд үлдсэн. Хөгжмийн хичээлтэнд хичээлд нэг юм хоёр одоо тэргүүний сургалтын хөтөлбөрийг нэгтгээд дунд нь Монгол одоо ёс заншил Монгол одоо аргыг хослуулсан ийм сургалт байсан. Энэ бол зөвлөлтийн хөгжмийн одоо тэр үеийн зөвлөлтийн одоогийн одоо Оросын хөгжмийн сохиолч Дмитрий Кабудьовскийн хөгжмийн сургалт. Унгарын Золтон Котай гэдгний хөгжмийн сургалтыг дундаас энэ хоёр шин хоёулаа хөгжмийн сургалтын хүмүүжүүлэгчд байсан. Тэгээ энэ хүмүүсийн дундаас ингэж нэгтгэж аваад тэр сургалтын арга барилгын хувьд хөгжтө өгч байгаа. Тэдний гол онцлог бол хөгжмийн дистраалтыг сонсгох маш жижигхэн аялгуунаас тэгэл химнэл аялгуу ритм одоо бүхэл одоо нарийн юмнуудыг ингэж жижигхнээр авч одоо ингэж ашигласан ийм хөтөлбөр байсан. Одоо бол манай хөгжмийн хичээлийн хөтөлбөр бол нэг жаахан эмх цэгцгүй хэтэрхий бид ардынхаа юмыг эзэмших зүйтэй боловч бас дэлхийнхээ юм руу орох хэрэгтэй. Дэлхийн юмнаас зөв суралцах зөв авах хэрэгтэй. Гэтэл хэтэрхий одоо цахиур төмөр шиг сайхан эсгэрхүү хитрхий одоо ард юм аа гэж хар хүчээр байна. Тэгээд хуучны ха одоо дуунуудыг оруулж байгаа сайн боловч түүнийг ямар арга барилаар орчин цагтаа хослуулна одоо сургаж зааж өгөх үү гэдгийг одоо нэг учир дутагдaltaй ийм хөтөлбөр явагдаад ингээд багш нар манч жоохон тарамдаад одоо тэр хөтөлбөрийнхөө арга барилыг олж чадахгүй яваад байгаа юм дутагдал байгаа юм. Хэрвээ зөв одоо дистраалтай зөв одоо авч явах юм бол өөрөөр хэлбэл рок, pop одоо жишээлбэл сонгодог ардын урлаг энэ бүхнийг одоо өөртөө зөв сонгож яваад өөр өөрийнхөө онцлог тохируулаад хэрэгжилж чадах тийм чадвартай тийм сайхан хүүхд нас илэрдэх ёстой чухал болоод байна. Яг хүүхдийн уран бүтээлд асар их үнэтэй хой нэмэр оруулсан хөгжмийн зохиолчдос бол Цэндийн Сквадр гэдэг хүн. Энэ хүн бол Аз жаргалын эрэлчин гэдэг дуур
Монголын хүүхдийн анхны дуурь үгцсэн. А нөгөөтэйг үр жигмэд тогмод 200 цаг шуухан байшин шинэ алдартай дуунууд байна. А мөн одоо урдын гавьс төлтөн төрийн шагналд хөжмөн зохиолч гончгийн бирваа багш байна. Бирваа багш нь одоо тэр олон хүүхдийн жүжигний дуунууд байна. Төвнийг залган авсан хөжмөн зохиолч бол манай тэр цогоо багш байсан. Цогоо багш бүрэн дагнаж байсан. Ингээд цогоо багш мал хөжмөн багш хүн хүүхдийн дуунууд бичдэг байсныг одоо би багшийнхаа хийдэг байсан тэр дуу хөгжим хичээлийг үргэлжлүүл заагаад тэр зохиож исэн хүүхдийн дуунуудыг үргэлжлүүлж зохиогоод явж ийн л та. Зүгээр өшөө бас ололттой нэг сайн хүүхдүүд зориулж их эвлэгхэн одоо хэлбэрээр бичдэг нэг хүн бол Соронзон болдгийн Батболд гэдэг залуу одоо Монголын хүүхдийн ордонд ажилладаг байлаа. Тэгээ одоо жоохон хөндөрөөд байна уу, жоохон чимээгүй болчиход байх юм тэр цэцэг эрвээхэн энтергээд хичнээн хөөрхөн багчаадын ард хүн тэргээд их сайхан дуунууд дэлхийгээ бие мэднэ тэргээд тэр дуунуудыг гарах үед их олзорхож байлаа. Тэгээд хитрхи одоо тэгээд хүүхдүүдийн уралдаан тэмцэн явуулах болохоор өвлөл байхгүй ч гэдэг юм уу. Одоо бүжиглэл тал руу хит хандуулах гэдэг хүүхдгийг одоо бас барьлаад байна л та. Одоо хүүхдийн уралдаан тэмцэн би эстрадын дуучин ч гэх юм уу бид өшөө ирээдүйн годч гинэ эстрадын тэмцээнүүд явуулж байгаа нь сайн боловч явагдаж байгаа утга учир нөгөө ач холбогдол нэг таарахан байна мэд. Тэр ач холбогдлын юу одоо өнөөдөр цэцэрлэгийн хүүхдүүдийг үсийн залгаа тавиад цэцэр юу тэрхөө өмсүүлээд эмэг зүүлгээд нүрийг бодоод гаргах чинь а их бүгдээрээ нэг нэг хүн дагуулчихсан тэр ээжүүд нь бүгд тийм болгож өгөөд а тэгшнээл тийм л одоо мундаг харагдах юм бол маш жижигхэн одоо 5-6 настай эмэгтүүд гарч байна. Нэг жижигхэн өвгдүүд гарч байна. Энэ хүн харах царайн хүн насныхаа өнцгт одоо харагдаж байх хэвээр. Тэр хүүхэд нас гэдэг чинь ганцхан удаа олдно. Бол Хинтэй аймгийн Өмнөлгөр сумын хүн. Жинхэнэ миний төрсөн нутаг унсан газар угаасан усан бүгд тэнд байна. Би 10 хүүхдийн ах, 3 хүүхдийн аав. Одоо шавнараа бол толоогүй нэг тийм л жирийн хүн байгаа юм. Улаанбаатар хотын багшийн сургуулиар дамжаад ингээд л цэргийн албахаасан ардаа айранд одоо өлийн өр хөгжмийн хүн байсан. Ингээд л одоо 1976 оноос хойш одоо хүртэл өөрөд бол 28 жил одоо 52 дугаар сургуультай ажиллаж байна. Энэ 52 дугаар сургууль бол миний амьдралын баяр гоныг
алтар хавьяа алдаа дутагдал бүх юмны маань одоо талбар болж асар их хэмиг өгсөн. Ер нь юм багддаггүй гэдгийг л харуулсан. Миний амьдралын одоо залуунаас одоо хамаг сайхан цаг үед их одоо энд үдсэн. Ягаад одоо хүүхэд наснаас ураад том үний дуу бичээд ийнү мартахгүй ч гэдэг юм уу, гэртээ ирлээ ч гэдэг юм уу, насны хайр ч гэдэг юм уу, гэгийн хүсэл ч гэдэг юм уу, гангар цагаан сутай ч гэдэг юм уу гэд зарим уусаа тоглоод тэгж юм лээ. Миний хүүхдэд 40 гарсан юм чинь бас тэдний наснаа тохирсон дуу бичиж өгөхгүй болохгүй. За ийм уучраал бүгдлэр хинтэй амгийн өмнө дэлгэрсэн бас хүүхдээ илтээ жижигхэн хүүхэд ааша 16 настай гарч ирсэнэ. Өнөөдөр ийм болоод танай STV-гээр одоо хүүхдүүдтэйгээ, үе үеийн хүүхдүүдтэйгээ учран золгож, эргэн дурсаж энэ хэдэн үгийг хэлж байгаа юм.